үзэгч та бүхний үдийн амгалан гэлтгэе. Өнөөдөр 6 сарын 9-ний мэгмэл гараг. Вашингтон ДС-ийн хотод одоо өдөөс хойш 4 цаг өнгөрч байна. За ингээд 6 сарын 9-ний 4 цагийн байдлаар дэлхийд COVID-19-ийн тохиолдол 7,182,000 хүрлээ. За ингээд нас орсон хүмүүсийн доо 408,800 гарсан байгаа юм байна. Харин Америк нэгдсэн улсын хувьд өнөөдрийн байдлаар 1,971,000 300 орчим хүн COVID-19-ийн халдвар авч улмаар нас орсон хүмүүсийн тоо 111,620 хүрээд байгаа юм байна. За ингээд өнөөдрийн тухайд COVID-19-ийн тухай мэдээлэл дэлхийд дахны анхаарлын төв дахин орж ирлээ. За ингээд дэлхийн эрүүл мэндийн байгууллагын дараагийн хэлснээр өнгөрсөн бүтэн сая өдөр нэг өдрийн дотор дэлхийд даяар нийтдээ 136,000 гаруй COVID-19-ийн шин тохиолдол бүртгэгдсэн нь энэ тахал одоо намжхан байтугай. Цаашдаа олон өргөн тархацтайгаар тархаж магадгүй ийм аюул дэлхийд дахныг хүлээж байна гэдэг анхааруулга өгөөд байгаа юм а. За ингээд дэлхийн эрүүл мэндийн байгууллаас гаргасан тандаа судалгааны үр дүнд энэхүү вирусын халдвар Өмнөд Америкийн орнууд болон Өмнөд Азийн орнууд, за Африкийн орнуудаар эрчимдээ тархаж магадгүй ийм төлөв ажиглагдаж байгаа юм байна. За ингээд COVID-19-ийн улмаас чанд хөл төрөө тогтоогод байсан энэтхэг улс хэдийгээр тухайн орн COVID-19-ийн тахлын тархалт тараахан буурахгүй байгаа боловч хөл оройг цоцол зарим бизнесийг буцаан сэргээх ийм алхам хийгээд байна. За тэгвэл манай хойд төрш нөхцөл байдал бас сайнгүй байгаа. Орос улсын нийслэл COVID-19-ийн тахал хамгийн ихээр бүртгэгдсэн Москвад удахгүй Ялтын баярын парад хийх гэж холбоотойгоор хөл хорог эрчимтэйгээр солируулж эхэлж байгаа тухай дэлхийн хэвлэлд мэдээлж байгаа юм аа. За ингээд өнөө өглөө мөн хэвлэлүүдээр олонний анхаарлын төвд байсан нэг мэдээ бол Харвардын сургуулиас гаргасан судалгааны тайлан байлаа. За ингээд тодруулах юм бол Харвардын сургуулийн харьяаны анхаахын сургуулийн судалгааны баг за COVID-19 хамгийн анх эхэлсэн хятадын Уханьтын сансраас авсан хиймэл дагуулын мэдээлэл түшиглэж судалгаа хийсэн байгаа юм аа. За ингээд энэ судалгааны баг COVID-19-ийн вирус хамгийн анх бүртгэгдсэн хятадын Уханьтдах хамгийн таван эмнэлгийн гаднах машины зогсоол дээр машин дүүргэлт ямар байсан 1 жилийн хугацааны сансраас авсан хиймэл дагуулын мэдээлэл судалсан байгаа маа. За ингээд судалгааны баг 2018 оны 8 сар орчмоос 2019 оны 8 сар хүртэлх хугацааг хамарсан хиймэл дагуулуудын зураг шинжилгээ хийсний үндсэндээр COVID-19-ийн тохиолдол хятадын эрх баригчдын мэдээлснээс даруй 4 сарын өмнө буюу 2019 оны 8 сар орчимд эхэлсэн байж магадгүй гэсэн урьдчилсан дүгнэлтэн төрөйд байгаа юм байна. За ийм дүгнэлтэн төрөг олсон шалтгаан нь 2019 оны 8 сард судалгаанд тамрагдсан 5 эмнэлгийн гаднах машин зогсоол дээр байгаа машин дүүргэлт нь өмнөх жилийн мөн үетэй харьцуулахад даруй 67% өссөн байсныг сансрын хиймэл дагуулын мэдээлэлд тулгуурлан тогтоож байгаа юм байна. За ингээд энэ хооронд COVID-19-ийн вирус нь байгалийн гаралтай бос лабораторид үүссэн байж магадгүй гэдэг ийм дүнгэлтэнд хүрч байгаа судалгааны байгууллага эрдэмтдийн эрдэм шинжилгээний ажлууд бас хэвлэгдэж эхэлсэн байгаа юм аа. За одоогоор энэ нь бол эрдэмтдийн болон вирус судлаачдын хооронд маргаан дагуулж байгаа хараахан шинжилгээ ухааны үүднээс батлагдаагүй байгаа ийм зүйл юм аа. За өнөөдөр Америк нэгдсэн улсын хувьд анхаарлын төвд байгаа бүх хэвлэл мэдээллийн цорын ганц мэдээлж байгаа зүйл бол за Америк нэгдсэн улсыг тэр чигээр нь дээр нь дэлхийн томоохон хотуудын анхаарлыг татаж чадсан. За цагаан арьстай цагдаагийн гарт амсалтаагаар амь өргөдсөн талигач хүнийг оршуулах ёстой Техас мужийн Хьюстон хотод боллоо. За ингээд энэ хүний оршуулгын зан үйлд олон мянган хүн оролцож байгаа бол за Америк нэгдсэн улс даяар ард түмэн мас гашуудлал илэрхийлж байгаа юм аа. За тийм учраас Америк нэгдсэн улс дээр өнөөдөр бол нийгэм улс төрийн хүрээнд ямар нэгэн онцлог чухал үйл явдал болсонгүй. За Америк нэгдсэн улс бол дэлхийд онцлогсон энэ үхэл намжаагүй байхад мөн яг үүнтэй төстэй хэлбэрээр бас амиа алдсан хараарстай хүмүүсийн видео бичлэг бас онлайнаар гарч эхэлж байгаа юм аа. За тухайлх юм бол энэ оны 3 сард Вашингтон мужид мөн цагаан арьстай цагдаа хараарстай хүнийг баривчлах үеэр бас хүний аим нас эндсэн. За ингээд энэ хүү хэрэг явдал өнгөрснөөс хойш даруй 3 сарын дараагаар цагдаагийн ингэр дээр байгаа камерын бичлэгээс үзэх юм бол талигач мөн ялгаагүй амсгалж чадахгүй байна гэдэг үгийг удаа дараа хэлж байсан ийм бичлэг үлдсэн байгаа юм аа. За тэгвэл өвөнтэй мөн яг адилхан бас нэг бичлэг өнөө өглөө задарлаа. За 2019 оны 3 сард Техас мужид бас цагаан арьстай цагдаа нар хар арьстай үнийг баривчилж байгаа.
За ингээд ялгаагүй одоо цагаан арьстай цагдаа нар бүчүүлсэн хар арьстай хүн би амьсгал чадахгүй байна гэдэг үгийг удаа дараа одоо хэлж байгаа. Ийм бичлэг одоо тухайн үе тэргийн газар дээр ажилласан цагдаагийн ингрийн камерны бичлэгээс одоо авч улмаар цагдаагийн газраас олон нийтэд ил болгоод байгаа маа. За ингээд үүндээ зэрэгцээд одоо тухайн орон нутгийн цагдаагийн дарга ажиллаа үгхийг одоо шаардсан бас ийм одоо тэмцэл хөдөлгөөн өрнж эхэлж магадгүй болоод байна. За ингээд энэ болж өрнж байгаа үйлдэлүүдээс дүгнж харах юм бол одоо дэлхийн бүх улс орнууд үүний дотор томоохон эдийн засгийн орнууд COVID-19-ийн одоо сүдрээс өндийн босхоор одоо чармааж байгаа. Улмаар одоо улс орнууд аль болохоор хохирол багтаа даван гарах ийм чармаалт хийж байгаа бол Америк нэгдсэн улс одоо COVID-19-ийн тахлын дээр зон удаан жил одоо богшид дарагдсан энэхүү арьсны өнгөөр ялгуулсан гад орхох улмаар одоо арьс өнгөөр талтсан нийгмийн хаагдал одоо дээд зүгтээ хүрч. За ингээд ард түмний одоо хүчтэй эсгүүлэлтэд тулгарсан Америк нэгдсэн улсын улс төрчид эрх баригчид ямар алхам хийхийг дэлхийн нийт одоо анхааралтай ажиглан харж байгаа маа. За ингээд өчигдрийн мэдээнд дурдж байсанчлан Америк нэгдсэн улсын одоо хотуудын гудамжийн цагдаа нарын ноёрхлыг одоо хязгаарлан зогсоох. За ингээд магадгүй цаашдаа Америк нэгдсэн улсын цагдаа бол одоо хүчний байгууллагаас илүүтэй нийгэмд үйлчлдэг иргэний нийгмийн байгууллага одоо болгох тал руу олон нийтийн шахалт тэмцэл цаашаа үргэлжлэх юм хандлагатай байгаа маа. За ингээд өнөөдрийн мэдээг дэлхийд дахин олонний анхаарал татж байгаа нэг мэдээгээр өндөрлөе гэж бодлоо. За өнөөдөр гарч байгаа мэдээлэлээр одоо Хой Солонгос улс Өмнө Солонгос улстай одоо харилцаа холбоогоо таслахаар шийдсэн тухай мэдээлэл олонний анхаарал дараад байна. За ингээд Өмнө Солонгос улсын батлан хамгаалахын өмнө одоо баталгаажуулснаар Хой Солонгос улс одоо цэргийн хоорондын одоо шууд харилцаагаа тасалсан гэдэг нь тодорхой боллоо. За ингээд Хой Солонгос улсын эрх баригчдын мэдээлэл байгаар энэхүү одоо хоёр Солонгосын хоорондын цэргийн харилцааг тасалсан зөвхөн одоо эхний алхам юм аа. За ингээд цаашдаа одоо одоогийн төвчөнд үргэлжилж байгаа Өмнө Солонгостой тогтоосон бүх харилцаагаа бүрэн мөсөнд тасалнаа гэдэг ийм сөрдөлийг хийгээд байгаа юм аа. За ингээд Хой Солонгос ийм алхам хийх болсон шалтгаан нь юу гэдгийг тайлбарлаж байна гэвэл одоо Хой Солонгос улсаас зүхтаж Өмнө Солонгос гарсан одоо орвогчд, за орвогчд гэдэг маань Хой Солонгосын талын хэлж байгаа үгээр хэллээ. За ингээд эдгээр орвогчд нь одоо Хой Солонгосоос одоо зүхтаж Өмнө Солонгос гарсны дараагаар ухуулгын одоо үг хууц бүхий юм одоо шаар бөмбөлөг буцааж Хой Солонгос руу хөөргөх болсныг эсэргүүцэж ийм алхам хийлээ гэсэн тайлбар өгж байгаа маа. За ингээд хэдийгээр Хой Солонгосын одоо аль биесийн тайлбар ийм байгаа боловч одоо олон улсын шинжээчд за нэг ядангуяа Хой Солонгос судлаачдын үзэл байгаар одоо энэ Хой Солонгосын алхам болвол 2018 оноос хойш засагдмал байдалд ороод байгаа мухардаад байгаа Хоёр Солонгос хоорондын яриа хэлцээг эхлүүлэх улмаар одоо дээд түвшний яриа хэлцээнд шилжих. За энэ ажилд Хой Солонгос одоо Өмнө Солонгосыг шахаж байгаа нэг хэлбэр юм а гэдэг тайлбар өгч байгаа юм а. За ингээд ашрам дөрөлтөд Хой Солонгосын энэ мэт одоо ер бусын алхмууд нь анхудаага болж байгаа зүйл биш. А гол төлөвд Америк нэгдсэн улс болон одоо өмнөд хөрш Өмнө Солонгос улстай ямар нэгэн байдлаар яриа хэлцээ хийх цаг болсон үед энэ мэт одоо олонний анхаарал татсан алхам хийдэг нь нууц биш юм а. За ингээд яг өнөөдрийн байдлаар Солонгосын хойд гол төлөвчдийн нэгд зүй усаар бичигддэг Америк нэгдсэн улс дотоодд үүссэн одоо энэ зөрчлийг арилгах тал дээр төлхөө анхаарч байгаа учраас Хой Солонгосын энэхүү үйлдэлд одоо цочирдож улмаар ямар нэгэн аль биесээр тайлбар хариу хараахан хийгээг байгаамаа. Тийм ч учраас одоо магадгүй цаашдаа энэхүү зөрчлийг арилгах яриа хэлэлцээ зөвхөн өмнөд болон Хой Солонгосын хооронд өрнөж магадгүй гэсэн таамаг ажилчдын дунд хамгаалж байгаамаа. За ингээд нэвтрүүлгийн одоо төгсгөлд уламжлалт дагуу манай нэвтрүүлгийг одоо байнгын тэтгэдэг төлбөртэй гишүүдэд баярлалаа. За ингээд өнөөдрийн энэхүү мэдээг энд тэтгэж байгаа гишүүд бол за Үна гэдэг перформанттай гишүүн байна. Сарын жаргал, Эрдэн цэцэг, Тина, Аюш, Ган цэцэг, Инкватор, Тунгаа, Аги. Ингээд та бүхэндээ нэг үзэгчдийн өмнөөс баярлалаа. Та бүхний шууд дэмжлэгтэйгээр манай өдөр тутмын мэдээ Монгол төмөндө хүрд юм аа. За ингээд өнөөдрийн тооч мэдээнд анхаарлаа хандуулсан та бүхэнд баярлалаа. Дараагийн мэдээгээр дахин уулзах хүртэл түр баярлалаа.